Улаанбаатар дахь British сургууль нь Их Британь болон олон улсын 30 мянган гаруй сургуульд мөрдөж байгаа Англи Уэльсийн үндэсний сургуулийн хөтөлбөрийн дагуу хичээлдэг. Их Британий үндэсний сургуулийн хөтөлбөр нь шатлалуудад хуваагдах ба тухайн насны хүүхдэд тохирсон академик болон хувь хүний хөгжлийн цогц боловсролыг олгодог. Шатлал тус бүр сургуулийн зорилтуудтай заавал эзэмшвэл зохих чадваруудыг стандартчлан заасан байдаг. Ингэснээр анги шатлал ахих бүр хорондын уялдаа холбоог бий болгон цэцэрлэгээс 13 дугаар анги төгсдөл цогц сургуулийн систем бий болдог. Түүнчлэн гадаад улсад шилжин тус хөтөлбөрөөр үргэлжлүүлэн суралцахад сургуулийн зөрүү хоцрогдол гардаггүй. Сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөр 3-аас 5 нас. Их Британийн сургуулийн өмнөх боловсролын систем нь хүүхэд нэг бүр зориулсан заах арга барилын дагуу багаар ажиллах чадварыг хөгжүүлэн шин зуршлыг бий болгоход тусалдаг. Цэцэрлэг болон бэлтгэл бүлгийн ангиудад үндсэн ба туслах багш нар ажиллан тухайн сурагчид ганцаарчлан анхаарал тавих боломжтойгоос гадна биеийн тамир хэлний хичээлүүдийг мэрэгжлийн багш нар удирдан явуулдаг. Англи хэлний хичээлийг анхан шатнаас нь зааж, үлгэр сонсох, номын санд ном унших зэрэг дадал суулгаж эхэлнэ. Мөн сургуулийн дүрмт хувц өмсөж, өөрсдийн насны онцлог тохирсон хөтөлбөрүүдэд оролцож, улирал бүр хичээлийн өөр өөр сэдвүүдийг судлахын зэрэгцээ хичээлээс гадуурх дугуйланд хамрагддаг. 3 нас. Цэцэрлэгийн ангид хүүхэд өөрийгөө илэрхийлэх харилцааны соёл, сэтгэл хөдлөлөө удирдах, бүтээгч хүсэл эрмэлзэл, багаар ажиллах чадвар зэргийг хөгжүүлэх орчныг бүрдүүлдэг. Хичээлийг сурагчдтай тоглох замаар хөгжөөнтэй өрнүүлж, тэдний сурч мэдсэн зүйлс гаргасан амжилт төсөлтийг Tapestry хэмээх мэдээлэл солилцооны аппликейшнээр дамжуулан эцэг эхчүүдэд хүргэдэг. 4 нас. Бэлтгэл ангийнханд суралцах арга барилд дадалжуулах хичээлүүд буюу унших, бичих болон математикийн суурь хичээлүүдийг заадаг. Сургалтын хөтөлбөр хүүхэд өөрийгөө нээж, хүрэлэн байгаа орчинтой танилцсан, өөрсдийн давуу талуудаа илрүүлэх олон төрлийн динамик аргачлалуудаар баялаг байдаг нь сурагчдад суралцах эрмэлзлийг бий болгодог. Сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрөөр суурь тавьснаар сурагчид уламжлалт хичээлийн хэв маяг сургуулийн орчинд шилжихэд бүрэн бэлтгэгддэг. Бага сургууль 1-р шатлал 5-7 нас. Улаанбаатар дахь British сургууль нь 5 нас хүрсэн хүүхдүүдийг 1-р ангид элсүүлгээрээ онцлогтой. Их Британий дунд сургуулийн боловсролын системээр хичээллэхийн сацуу Монгол хэл, Монгол судлалын бусад хичээлүүдийг боловсрол шинжлэх ухааны яамны цөм хөтөлбөрийн дагуу зан хэрэгжүүлдэг. 1-р шатлал буюу 1-2 ангид уламжлалт болон чөлөөт танхимыг хослуулан сэтвчилсэн хичээлүүд орж эхэлдэг. Нэг ангид 24 сурагч суралцах ба Их Британид мэрэгжил эзэмшиж, туршлага хуримтлуулсан англи багш нар анги удирдаж, мөн хос хэлтэй Монгол туслах багш нар сурагчдтай тусгайлан ажилладаг. 1-р шатлалын төгсгөлд сурагчид өөрийгөө илэрхийлж, харилцан яриа өрнүүлэх, бусдыг сонсох, уншиж бичих, тооны анхан шатны онол болон практик мэдлгүүдийг олж авахаас гадна олон талд шүүмжлэлт сэтгэлгээнд цуурлан асуулт асуух чадварт суралцдаг. 2-р шатлал 7-10 нас. 2-р шатлал буюу 3-6 ангиудад хичээлийн сэдв гүнзгийрч өөр өөр хичээлүүдийг хослуулан тэдний уялдаа холбоог сурагчдад ойлгуулахад чиглэдэг. Англи хэл, математик, шинжлэх ухаан, нийгэм, мэдээлэлцэн хичээлүүдийг хүүхэд нэг бүр чиглэн заан хэрэгжүүлэх ба урлаг, дуу хөгжим, биеийн тамир, монгол хэл, хятад хэл, монгол судлалын хичээлүүдийг тус салбарт мэрэгжсэн багш нар зааж явуулдаг. Сургуулийн хөтөлбөрт академик ерөнхий мэдлэгүүдээс гадна төлөвлөгөөд хуваарийн дагуу хувь хүний хөгжлийн хичээлэр багаар ажиллах, өөр өөр үзэл санааг ойлгох, хүндэтгэх, биеийн болон сэтгцэн эрүүл мэнд, аюулгүй байдал, цаг төлөвлөлт, хувийн санхүүгийн мэдлэг зэрэг чадваруудыг эзэмшүүлдэг. Дунд сургууль 3-р шатлал 11-14 нас. 3-р шатлал буюу 7-9 ангиудад хөтөлбөр улам гүнзгэрч, уламжлалт заах арга барил шилждэг ба факультетд хуваагдсан хичээл бүрийг тухайн сэдвээр Их Британид мэрэгжил эзэмшиж, туршлага хуримтлуулсан мэрэгжсэн гадаад багш нар зааж явуулдаг. Сургалтын хөтөлбөрийн нэн чухал хэсэг бол академик мэдлэгээс гадна бие даасан байдал болон суралцах арга барилыг сурагчдад дадал болгон хэвшүүлэх юм. 3-р шатлалын төгсгөлд сурагчид өөрийн дуртай чиглэлийг сонгон илүү наривчлсан хөтөлбөрийг эхлүүлэхэд бэлэн болдог. 4-р шатлал 14-16 нас. 4-р шатлалд Их Британий бүрэн бус дунд боловсролын гэрчилгээг авах IGCSE шалгалтанд бэлдэх хөтөлбөр эхэлдэг. 10-11 ангиудад заавал судлах ёстой монгол хэл, англи хэл, математик, байгалийн шинжлэх ухаан, биеийн тамир, монгол судлалын түүх, нийгмийн хичээлүүдээс гадна ирээдүйд үргэлжлүүлэн судлах 3 мэрэгжлийн хичээлээ сонгон суралцдаг. 11-р ангийн сурагчид Хавар Кембрижийн олон улсын шалгалтын төвөөс ирүүлсэн шалгалтын материал дээр ажиллаж, англи дахь шалгалтын төв рүү буцаан илгээж, хүнлэнгийн үнэлгээ хийлгэж,
олон улсад бүртгэлтэй IGCSE сертификатаа авдаг. Мөн сурагчид Монголын боловсролын цөм хөтөлбөрийн дагуу бүрэн бус дунд боловсролын гэрчлэгийг гардан авснаар хоёр улсын бүрэн бус дунд сургуулийн боловсролыг зэрэгт өргөдөг онцлогтой. Ахлах сургууль 5 дугаар шатлал 16-аас 18 нас. 5 дугаар шатлал буюу ахлахангийн 2 жил сурагчид их сургуульд суралцах мэрэгжлийн тодорхойлон тус чиглэлийн дагуу суралцдаг. 11-р ангийн сурагчид 4 төрлийн наривчлсан хичээлээ сонгож судална. 12, 13-р ангийн сурагчид хавар 2 удаагийн Кембрижийн шалгалтанд хамрагдсанаар Их Британийн A-level сертификат буюу бүрэн дунд боловсролын гэрчлэгийг гардан авна. A-level сертификат нь Америк нэгдсэн улс, Канад, Европын болон Их Британь, Умард Ирландийн нэгдсэн бант улс зэрэг улсуудын томоохон ихтэй сургуулиудад шууд элсэн орох боломжийг нээдэг. Мөн Монголын бүрэн дунд боловсролын гэрчлэгийг авч Монгол улсын ихтэй сургуулиудад суралцах зорилготой хүүхдүүдэд зориулсан тусгай хөтөлбөр ахлахангийн сурагчдад нийлдэхтэй байдаг. Хичээлийн нэг өдөрт уламжлалт хичээлүүд болон бие даан давтах хичээлийн цагууд багтаж, заавар зөвлөгөө өгөх багш нар үргэлж туслах ба ихэнх цагуудад ахлахангийн сурагчид бие даан хичээлээ судлах их сургуулийн сургалтын арга барил дасгыг дэмждэг онцлогтой. Манай сургуулийн маш чухал нэг онцлог их сургуулийн зөвлөгөө бөгөөд мэрэгжлийн зөвлөх багштай ганцарчилсан болон бүлэг уулзалтуудыг хийж, улс төс бүрийн онцлог сургуулийн шалгуурыг тайлбарлаж, өөрийн мэрэгжил болон ирээдүйн амжилтанд хөтлөх дэлхийн шилдэг ихтэй сургуулиудыг сонгон элсэн орохтон тусалдаг. Хувь хүний хөгжил, спорт, биеийн тамирын хичээл нь дунд боловсролын хөтөлбөр дуустал буюу 13 дугаар ангид төгсөлтөл заавал судлах ёстой хичээл юм. Их Британий боловсролын системийн дагуу усан цэлэлт нь биеийн тамирын хичээлийн нэг том хэсэг бөгөөд Английн усан цэлэлтийн зэргийн дагуу сурагчдад олгох ёстой чадваруудыг эзэмшүүлдэг. Түүнчлэн олон төрлийн спортын багт орж, дотоодын болон олон улсын хэмжээний тэмцээнүүдэд оролцох боломж нэлттэй. Урлаг, дүрслэх урлаг, дуу хөгжим, бүжгийн хичээлүүд онл практик хосолсон хэв маягаар сурагчдад дэлхийн сууд бүтээлүүдийг таних, ойлгох, аргачлалуудыг туршин үзэх хөтөлбөрийг дагангаас нэглэн олгодог. Тус хичээлүүд нь сурагчид хувь хүн болон төлөвшрөх чухал хэсэг ба хичээлийн явцад бүтээлч сэтгэлгээгээ нэн тэрнийг хөгжүүлэх тадалд суралцдаг. Дэлхийн дүрслэх урлагийн төв, чих хандлага, уран бүтээлчид тэдгээрийн бүтээлүүдтэй танилцсан өөрсдийнхөө дүрслэн бүтээх чадвар эзэмшдэг. Хаусын тогтолцоо. Их Британий боловсролын хөтөлбөрийн салшгүйн хэсэг бол хаусын тогтолцоо бөгөөд цэцэрлэгээс 13 дугаар ангийн бүх сурагчид 4 төрлийн багт хуваагдан спорт, тань мэдхүйн тэмцээнүүдэд оролцсон жилийн эцэст шилдэх хаусаа тодруулдаг. Ингэснээр зөвхөн анги дотроо төдийгүй сургууль дотроо найз нөхдтэй болж багаар ажиллах чадвараа хөгжүүлж нийгмийн оролцоотой хариуцлагатай хувь хүн бэлтгэгддэг. Манлайллын хөтөлбөрүүд. Үндсэн сургуулийн хөтөлбөрөөс гадна сурагчдад маш олон төрлийн манлайллын хөтөлбөрийн боломжууд байдаг нь жишг сурагч болон тэргүүний сурагчийн тогтолцоо юм. Жил бүр ахлахангийн сурагчид ажлын ярилцлагын тогтолцооны дагуу шалгарч, удирдах, ихтгэл тавих, сургуулиа төлөөлөх гэх мэт олон төрлийн туршлагыг бий болгодог. Англи хэлийг 2-р заах таних юм. Нэмэлт боломжууд. Олон улсын сургуулиудын жишгийн дагуу British сургуульд англи хэлний танхим ажилладаг ба англи хэлний нэмэлт цагийн хичээл шаардлагатай хоцрогдолтой сурагчдад ганцаарчилсан болон групп хичээлүүд тусгалан ордог. Суралцах үед дэмжлэг үзүүлэх танхим. Суралцах үед дэмжлэг үзүүлэх баг нь хувь хүний болон хүмүүжлийн тал дээр туслалцаа шаарлагтай сурагчдад зориулан анхаарлаа төвлөрүүлэх, харилцан ойлголцох, өөрийгөө илэрхийлэх гэх мэт олон төрлийн дасгал ажлуудаар баялаг нэмэлт хичээлүүдийг ордог. Хурдцтай хувьсан өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнцийн сорилтуудад суралцах эрмэлзлийг дадал болгон бэлтгэдэг тус хөтөлбөрийг академик мэдлэг, төрөл бүрийн дугуйлан, хувь хүний хөгжилтэй хослуулан сонирхолтой, хүүхдэд ээлтэй, тэднийг үргэлж дэмжсэн орчинд Улаанбаатарын British сургууль хэрэгжүүлж байна.